Ханжуу явах юм бэ? За, би Ханжууд буугаад ирлээ. Одоо 38 дугаарын автобусын суугаа явах юм байна. Би сая West нөгөө Ханжуугийн тэрний буудлаасаа West Lake Cultural Square гэдэг бууцсан. Метрондоо суугаад тэгээд гарч ирэнгүүтээ Шанхайгаас хүүтэн ч байгаа юм уу? Аюу ч юм уу? Сайн мэдэхгүй юм. За, хотын төв дээр нь ирлээ. Тэгсэн чинь гой гой юмуд байна да. Одоо хотын төв дээр нь ирсэн болохоор эндээс автобусандаа суугаад очих газар очно. City Center гинэ. Ер нь өндөр өндөр байрлал харагдахгүй шүү. Өндөр өндөр байрлал одоохондоо би хараагүй л юм. Тэгэхээр нэг юм. Миний начин дурлах дундато нар хүрэхгүй ч эхлэл төгсгөл өөрийн ойр байж бид бидгээс холдох ирээдүй бидний зүрлэл тохирох юу ч үгүй уйж чадахгүй. За, би ер нь ингэж ойлголоо. Тэр ши мөрнөө дагангуудаа тойроод би яваад байгаа юм байна л да. Одоо ингэ чигээрээ явах юм бол ийшээ. Тэгэхээр би автобусын цуг цагаа өргөхгүйгээр дэгүү унаад тэг явчих гэж бодлоо. За, одоо би зүгээр дугуй унахаа болоод алхахаар шийдлээ. Угаасаа дугуй унахаар чинь бүтэхгүй юм. Тэгээ ер нь бол бороо өдөр орсон хавшил хөдөлж ийн гэтээ эмээ уцаа. За, ингээл эхэлж ийн да. Ийм үзэсгэлэнтэй юм байна. Миний ард ийм нуур. Нэг нуурных нь хэсэг нь юм шиг. Дээгүмээгүр нь алхаж болд юм байна. За, энэ нэр нь Шамту гүүр гинэ. Өөрсдийнх нь хайрыг хүлээн зөвшөөрөхгүй болохоор хоёулаа эндээс үсрээд нас барсан юм шиг байна. Тэгээд Шамту гэдэг утга нь хоёулаа живсэн гэсэн утгатай юм гинэ. Аимшигтай. Амар амар хайрыг түүхний бараг Ромео Жулиет шиг. 我把它用 Нэр амар цэнгэг харагдчих шүү. Боломжгүй. Миний очих гээд байгаа тэр пагода чинь тэр. Энэ. Энэ дээр бол очих гээд байна. Гэтэ яач магадгүй. Жохон хол харагдчих. Амар гоё юм аа. 谢谢。都是出来玩的。嗯，别客气。 Хүмүүс бол зураг авч илээ. Надад тиймэр зураг авч өгөх юм байх. Өөрөө өөрөөр бичлэг хийж яваа да. Тэгээ энэ Ханжуу хот юугаараа алдартай вэ гэхээ. ЮНЕСКОд бүртгэгдсэн юм билээ шүү дээ. 2011 онд. Ёроолхуу далай мэт. Аа. Гоё юм, гоё. The rowing boat dockside. Ийм завь нь 150 юан. Ийм доотлох шиг завь нь 180 юан. Аха. За, The West Lake-ийг дагсан хайрын түүхүүд зөндөх байдаг гинэ. Одоо энэ нууртай холбоотой олон хайрын түүхүүдийг алдартай яруу найрагч зохиож исэн. Бүр нөгөө миний дуртай нөгөө цагаан могоон домог байдаг шүү дээ. The Legend of the Lady White Snake. Тэр хүртэл энэ West Lake-с зохиож одоо сэдвлэж зохиосон гэж байна. Сонирхолтой. За, энийг одооход ойлгохгүй байна. Дараа нь шиг. За, нөгөө яриад байсан сүм дээрээ би ирчихлээ. Leifeng Tower. Эндээс билетээ аваад оюутныхаа үнэмлэхээр 40 юаны билетийг 20 юанаар авсан. Тэгсэн чинь сүм нь бүр амар гоё байвал яах вэ? Манайхаа. Oh my God, what a pretty. Ингээ амьдаар нь харах юм бол сэрдмээр санагдчих. Амар гоё харагдчих. За, хүний дургүй хүргэн байж нэг хэдэн зураг авч чадлаа. Ёстой л зураг авах гэж алалцдаг газар байна. За, одоо дээшээ гараад сүмтэйгээ танилцацгаая. Энд авах байсан юм уу? Энэ бүр амар гоё. За, зураг авчаа дараа. 这就说了，这样嘛麻烦。 За, нам 别多少种卡。我也还得了是的。 За, хөшөө орцгоё. Эртний Египтийн vibe-тай. Энэ нөгөө сүмийнх нь суур юм шиг байна. Дээр үеийнх нь. Яг нөө. Гоё тий. Амар өндөр харагдчих. 这这就是那一块儿的。 Оо, за, нөгөө бүр сүмийн буурийг энд өндрөөс харж болох юм байна шүү. Сая миний хараад байсан чинь доошоо юм биш. Бүр айчлаа. Ийм гоё гоё зургнууд байна. Энэ айгуу бол энэ сүмийг барьсан, барья гэсэн лам юм болов. Орой ийм гоё болдог гэдэг байгаа байхгүй юу? Амар гоё юм чи. Йоо, нөгөө л нэг Шанхай нөгөө энэ гоо сайхны бүтээгдэхүүн хаас айгүй байх. Тэгвэл өмнөдөө залах чи нөө. Гоё сам мам тойл мөл бас гоё. Их нь бас гоё юм байна. Энэ юу юм бол, чихэр юм бах та. Аа, гэрэлтдэг юм байна. Энэ бүр амар гоё юм байдаг. Аа, энэ нөгөө ханжоо чинь энэ торгоороо, тэгээд энэ гоё сэгүүр өдр хийдгээр амар алдартай бут гэсэн. За, эндээс нэг юм авсан. Энэ миний л авъя дөө. Аа, бал энэ ч гоё юм. Энэ амар магнит юм, амар гоё юм шүү дээ. 58 нэ. Энэ миний хөрх юм байна. West Lake-ийн зурагтай, Leifeng Pagoda-тай, тэгээд гүртэйгээ хөрх юм байна. Гэтэ энэ бас Ханчжоу гэж бичсэн нь бас гоё юм тий. За, би сая ийм авлаа. Ханчжоу гэж бичсэн. Бүх юм багтсан заяа. Энийг бүр хайх гэж зовлоо. Ханчжоу тэнгүүтээ манай энэ Leifeng Pagoda, тэгээд гүрнүүд нь West Lake, тэгээд хосуудын бүх юм багтсан хөрөгчдийн наал. Йоо. Айгуу ч үнэтэй байна, 25 юм байна. Окей. Батнасаа ийм харагдаж байна. Хоёр давхар гэсэн үг шүү дээ. За, одоо би бүр тэр дээшээ гарнаа. Ийшээ гарахаар энэ шарилж үрдэг юм. Бурхан минь. За, сүмийнхаа дээшээ гарцгаая. Амар гоё том сүм байна өө энэ ч одоо. 过来过来。 Тэгээ энэ одоо Ханжуу чинь 7000 жилийн өмнөөс л одоо хүмүүсийн нүдийг хужирлаж гоё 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 үзэсгэлэнт байгалийн гоё зохилборуудыг харуулж ирсэн. Тэр тийшээ. Гарцгаая. За, дээдлийн 3 давхарт нь гараад ирлээ. Йоо, юм гоё юм бэ. Хараад байгаарай. Камер дээр ерөөсөө гоё харагдахгүй. Гэтэ нүдээр бол манан татаа тэнд ингээд нууран дээр гоё зав яваад тэгснэ ийм өндөрлөхөөр доош харах юм байна. Тийм. Йоо, ямар гоё юм бэ. Ийм бариулан хүртэл бадамд явах уугүй юу? Бүтээн байгуулалтын хугацаанд. Үнэхээр Ханжуу чинь Ханжуу хот хот чинь Хятадын одоо яг хамгийн их жуулчид ирдэг. Одоо хамгийн байгалаа авч үлдснээрээ алдартай хот нь Жожиан бүс байдаг. Ийм л гоё харагдаж байна да. Энэ байгалийн гоо үзэсгэлэнг хаадууд нь олж хараад энд ингээл аялж маялал амардаг байсан гэсэн. Тэгсэн чинь ингээд хаадын засаглал нураад бид нар ингээд хаадын аялдаг хэсэгт аялдаг болчих гэж те. Ингээд амралт мамралтаараа амар үзэсгэлэнтэй болохоор нүдний хараа үрслэж байгаа юм шиг хол зүйлийг харж мараад. Тэр нөгөө миний сая дээшээ гараад яасан гоё ингэж яасан гэсэн тэр миний мөртөө гарч ирчих. За бүр дээшээ гараа. Чиний өрөө дээр нь гараа. Яваал яваал ах юм байна. Гэслэнг нэг харчаад дээшээ гарах. Энд харагдж байгаа энэ нэг гурвалжин бөөрийн хүстэй энэ арал араллаггүй юм дээр очих юм бол ингээд голдон зогсож байгаад нуураа бүтэн дөрвөн зүг 8 зохис харж болдог гэсэн. За юу вэ юм бэ? За зөв зөв. Гоё нэг Дээвэр навтын юм. Дээвэр навтын юм байна. Тэгээд хэнүүд дандаа энэ Eiffel Tower харуулсан. Вау. Мола. За алтан дээвэр шүү дээ. Эндээс хамгийн өндөрлгөөс нь харж үздэг. Зай завсаргүй л олон хүмүүс байна. Тийшээ яваад харъя. Зургнуудынх нь учир нь те бурхан багш байж дээ. Бурхан багш. Буддагийн зураг. За. Миний нүдээр. За хамгийн өндөр. 哎。哦，我屋里那个巴哈可不知道。 Гадааш буужсэн чинь баг боллоо. Гай сужээ. Хүлэн уулаас шидэг юм хайлаа үзлээ. За Ханжууд ирсэн орчин үеийн одоо хотын энэ байна. Сая сая арай л хөдөө тал харуулсан шүү дээ. Тэгээ би хэлсэн чинь өндөр байрлал хараагүй гэх. Энэ IN IN 77 IN 77 гэдэг энэ барилга нь а юу юм бэлээ. Одоо манайхаар бол Шангрила, Шанхайгаар бол Нанжин Road юм хайш. Олон идэх гээд бичлэгээ хий гэсэн чинь утсын цэг дуусаад power bank олж аваад арай гэж сэнгэлж чадлаа. Гоё л юм байна. Гэтэ юу өндөр барилга их хороо. We find it out. Oh, tell me where do we? Ажлан ирсэн өдрийн уйтгарт аль бэртэг сайхан дунд аав ээжээ дурсан би би өөрийн зүудэн дурсагдаж юунд хүрэхээ ойлгохгүй би өөртөө агцаа бай. Одоо нэг ийм газар байна. Энд хүмүүс оошлоод тахаар нь дагаал очирч амттан зардаг юм шиг байна. За сая очирсоор агаад амттан авчлаа. Тэгээд ийм савтайг авлаа. Тэгээд миний авсан ханжууч нь ногоон цайгаар илүү алдартай гэх юм уу. Нөгөө энэ сайхан мөрнөө дагаад ногоон цайгаараа ингээд эдийн засгаа авч явдаг. Тэгээ бас Alibaba гэдэг чинь бас энд үйлдвэрлэдэг бүх технологийн дэвшилтүүд энд байдаг. Би энэ хотыг жижигхэн хот гэж бодсон юм л тоо. Тэгээ бодсон чинь 12 сая хүнтэй хот байгаа даа байхгүй юу? Ихэнх нь залуучууд яагаад гэхээр нөгөө их сургууль мургуул ихтэй болохоор шүү дээ. За шөнө орой болоод эхэлсэн чинь нэгүгээр ч амар гоё гоё болд юм байна. Cosplay нууд амар их байна. Одоо харуул. Ever Garden сууж заяа. Гайхалтай. Миний хамгийн дуртай аниме юу вэ? Энэ бүр амар гоё огт суугаад. За энэ гоё зав байна. Цагтай, тэгээ бас мөнгөтэй байсан бол юм суугсаа. Яа нөө гоё охтууд чи энэ зогсож 为你守着唯一唱，冥冥中。我在航空西不爱你，我只想。 За одоо болсон. Харахгүй болохыг хүлээсээр байтал. Ерөөсөө энд чи харах болох юм байна. Манай энэ юунд чинь уул нь миний мэдхээр л 5 6 гээл харахгүй болчдөг байхгүй юу? Гэсэн чинь энд чи ерөөсөө харах болж өгдөг. Одоо харьцгаая да. Надтай зөв бүтэн нэг өдөр хайсан баярлаа.